хүүхдүүд маань ярасаа маш энгийн юм надаар. Би одоо ээжтэй тусалдаггүй, аяга угаадаг байсан бол аяга угаад сурна. Ажил давс хийвэл уустал, ажил хийвэл дуустал гэсэн ийм зорилго тавилаа гэл ингээд. Хүүхдүүд маань бүгд зорилготой болсон. Одоо бүр тусгай зорилгоо цаасандар бичээд тэгээд тэрнийга дүгнээд ингээд явдаг. Жишээл одоо энэ Мөрөн Бат гэдэг хүүхдээ яхаж энэ дэр 9 зорилго төшөөснээс нэгдүгээр удирал. Одоо энэ дэр 2-р, 3-р, 4-р, 9-р зорилго нь биелчих. Би хичээлээ чармаан залхуургаар сайн хичээлж их мэдлэгтэй болсон. Бүх юмыг цэвэр цэмцгэр байлгаж заавал дуустал нь хийж сурсан гинэ. Хүн болгонтой мэдлж байгаа гэв. Өө ин ихгүй хүн болгонтой мэдлж байгаа гэсэн чинь 2-р дугаар удирал бүр нүүрлэн хараад инээмсэглэр нь мэдлэлт сурна гэсэн тийм зорилго төшөөж байгаа хүмүүс. Тэгэхэр чин ингээл хүн өөрөө өөртөө зорилго тавиад тэр нь биелээд ирэхдээр аа энийга би ингээд ахиулах юм байна. Одоо энэ үйлдэл юуг зорилго төвшүүлж байгаа одоо одоо харанда одоо өнөөдөр хүмүүс ингээд зорилгоо 3 дахь үйлдлийнхаа зорилгыг хадаад багш шиг. А 5 дугаар ангид орж ирэл зорилго гэдэг юм идэл тэгээ зорилго төвшүүлсэн. Тэгээ яг одоо энэ чинь хэс ингээ харахад би их математиктай хуваахтай их муу байсан л та. Одоо багшаараа давтлага аваад сайн болсон. Аав ээжийнхээ үгийг сонсдог болсон. Интергээл. Бас одоо би 3 дугаар үйлдвэрлэлийн зорилго дээр болохоор би нэг улсаас нэг шалгалт ирэх гэж байгаа. Тэр нь бэлдээ Монгол математик илүү улам сайн болно. Одоо тэрэндээ үргэлжил билнэ тий. Шийдэлгээд энэ манай ажлаа яаж зохиод байгуулах гэхээр төлөвшлийн талаар эрүүл мэнд авиасны талаар эцэг эхчүүд нь хүүхдтэд ямар төлөвшөл хүмүүж төлөвшүүлмээр байна. Аа эрүүл мэндийн талаар нь юу хиймээр байна? Тэрний багш юу гэх юм? Ээж аваа өөртөө юу гэнийх юм? Хүүхэд юу гэнийх юм? Бид бол эцэгхийг одоо анги дотор байгаа хүүхдийнхээ эцэг эхчүүдийг бол одоо баг болгодог, улирал улирлаар ажлын даалгадаг, эцэгхүү тэрийгэ тайлгнадаг, багштайгаа хамт оролцсон хүүхдүүдтэй бүгдийг одоо жишээлбэл нэг удирал гэхдээ одоо аяллалын баг гэхдээ 4-5 эцэг яг хуваарлагдвал тэрийгээ даа сургалт хүмүүжлийн баг байвал бас тэрийгээ даа одоо гадуур одоо бусад одоо хүүхдийн зөвхөн сургалтын дээр нь шүү дээ чөлөө цагаа нийгэм шүүлэх хамт олон болгох бэбиний ойлгох хүнлэг ёс суртахуунтай болох талаас манай эцэгчүүд бол алтан цэцэг өгчтэй хамгийн их татна ажилтан. Чо 7 хоног болгоно ажил зохион байгуулалттай болохоор биднэрт маш гоё гоё юмнууд зааж өгдөг. Манай аймгийн ярслан болохоор биднэрт ингээд нөгөө дасгал зааж гисэн. Энэ дасгалаа биднэр завсарлагын 5 минутаар коридорт гарч хийдэг. А бас би тамирын хичээл дээр хийдэг. Дэлхийн бүх хүүхдтэй хамтдаа. За гараасаа ингээд болж. Гараасаа ингээд энэ хүний гарын энэ хатгалт юу илэрхийлдэг лээ? Хүний юу юм чи? Хоёр хүн хоорондоо гараа хийж хатгахад тэндээс юу үүсдэг лээ? Эв найрамд. За тэгвэл багш нь таарахдаа ингэж эв найрамдлыг бэлгдээд бүх хүний гараа уртаа ингэж аасаа гэж бодож байна. Хамгийн гол туршлагыг бид нар сургуультай нэвтрүүлж брэнд болгож туршлагын санд бүртгүүлэхээр багшаагаа ёс суртахууны хичээлээр нээлттэй хичээлтэй багш олгосноор одоо ёс суртахууны хичээлээр дамжуулж бусад хичээлүүд яаж нөлөөлөх вэ? За бусад хичээлээр ёс суртахууны хичээлээс гадна хичээлээс бусад цаг үед хүүхдийг яаж хөнгөжүүлэх вэ? Энэ арга туршлагын сургууль дээр нээлттэй байлгаж энэ туршлага нэлээ хэрэгжиж байгаа. Энэ ёс суртахууны хичээл бол яг энэ хүүхдийн хөгжилбөр хамгийн их анхааруулшултай хамгийн үр дүнгээ өгж байгаа хичээл бол цааж байгаа. Багрыгаа зүгээр өрөвцөн. Энэ хүүхэд ийм багаса бид нар шиг байхдаа дайнд явсан. Цэрэгт илсэн. Болохоор л би энэ хүүхдийг өрөвцөн бас бахархсан. Өөрийнхөө хүсэлтээр яг одоо цэрэгт явж чадах уу? Та нар их цэрэгээс зарлан дуудах бичиг ирэх үү? Яг одоо бол. Яг одоо. Энэ хүүхэд ихэр өөрийнхөө хүсэлтээр л ирсэн. Цэрэгт илсэн гэсүг. Энэ хүүхдийг хинч цэрэгт дуудаагүй. Хинч шахаагүй. Ийм болохоор л би бахархсан. Ийм болохоор л би өрөвцөн. Ягаад тэр хүүхэд буу барих болсон бэ гэхлээр тэр улсынхаа цэргийн хүч маш бага.
ягаад байгаа гэх юм бол тэдний өрсөлдөж байгаа нөгөө улс нь маш их хүчрэг. Тэр улсаа улам дээшээ хөгжүүлэхийн тулд доош нь биш дээш нь ч авч гарахын тулд тэр хүүхдүүдийг ч гэсэн дайнд дуудах болсон шалтгаан нь болов уу гэж боддог. Би яг үнэндээ одоо гадаа бидний гудамжийг цэвэрлэдэг тэр шороо тэр цасыг цэвэрлэж өгдөг тэр хүмүүст үнэхээр их баярлаж авдаг. Яаж энэ Улаанбаатар гэсэн хотоо цэвэрхэн байлгах, яаж тийм сайхан болохын төлөө тэдэр өөртөө хүссэн. Тийм болохоор би тэдэрт эхлээд туслахыг маш их хүсэж байна. Алтавши ангийнхан маань их маш тийм нээлттэй, чөлөөтэй тийм өөрөөрөө байж чаддаг бас тусдад тийм тусрах уу? Тийм инэрэнгүй хүүхдүүд байдаг. Хүүхдүүд нээлттэй чөлөөтэй байснараа л хүүхдийн сэтгэх чадвар нь буюу хэл ярианы төвшмөн бол өөрийнхөө санаа бодлыг илэрхийлэх төвшмөн хамаагүй нээлттэй болдог. Би бол ангийнхныгаа ерөнхийдөө тийм нээлттэй чөлөөтэй өөрөө байгаасаа гэж хүсдэг. Алтавшихан тэр туршлагаасаа бас ангидаа нэлээд нэвтрүүлэх гэж оролдож байгаа. Шар хамтаас гэсэн энэ сэдвүүтэй ажлыг 7 хоногийн хугацаатай гэх юм уу, сарын хугацаатай гэх юм уу, миний хүүхдүүд өөрсдөө шийдэх гэнэ. Тэгээ яг юу хийхээ цөмөр одоо ярьж тохирцгоё. Тэх үү? Надад таамар ямар нэгэн юм олон нийтийн сайн сайхны төлөө тусламж үзүүлжсэн тийм тохиолдол танарт байна уу? Байгаа. Манай ангид жирних тусрах уу, нэг нэгэндээ их тусрахгүй, нээж аавд ч гэсэн бас хилдэг. Ингээл нэгнийх нь би энэ өвдөхөд ерөөсөө яах вэ хүүгээл надаас илүү ингээл санаа тавиал айгуух тусалж дэмжиж явдаг байхгүй юу. Энд тэнд болсон тэр халуун сэтгэл аян маяг ингээд энэ аяны хүрээнд чинь айгуух хөөрхөн шүлэг хүртэл зохиогоод ингээд сэтгэл санаагаар ингэж дэмжлээ шүү. Тэгэрэ ингээрэ гэл ингээл захаа махаа бичнэ. Тэгээд бас өөртөө байгаа илүү дутуу дэвтэр ном гэж уншсан ном өдрөө бол дандаа ангидаа авчирч ангийнхаа номын санд ч юм уу сургуулийн номын санд ч юм уу бусад хүмүүс уншиг миний номын санд байвал би ганцаараа уншина сургуулийн номын санд байвал олон хүн уншина гэдээ уншаад дутсан номоо хүртэл авчирч өгдөг. Тэгэхээр цөмөр ярилцаад ер нь яг энэ хүмүүстэл цөмөр нэг удаа ч гэсэн тусуулээ цөмөр яаж туслах вэ та нар дав бүрдээ бодож багштай минь санаа хэлдэг. Сарын хугацаанд тэр хүмүүсийнхээ ажлыг хөнгөвчлөж одоо гудамж талбайныхаа хэсэгхэн газрыгч болов цэвэрлэж тусвалыг гэж бодож байна. Би бэлийн их аргыг ангийнхандаа зааж өгнө. Тэгээд бэлийн их аргыг ангийнхандаа зааж өгөө. Тэгээд нөгөө бэлгэлцгээе. Бүгдэнд нь бэлгэлцгээе. За хэн бэлий гэж чадах уу за? Бүгдээрээ хийн шүү за. Өнөөдрийн хүүхдүүдийн хийсэн яриа дүрийн тоглолт жүжигсэн тоглолт ч юм уу. Өнөөдрийн ихний хүүхдийн бичсэн зохион бичлэгийн сэдв дараачийн хүүхдэдээ яах вөхөр дандаа нөгөө тэрнээс минийхс энэ нь илүү болчиход тэр санааг нь авахгүй байдгаад ингээ нэг нэгнээсээ сонсоод дараачийн хүүхд өөрийнхөө юмыг сайжруулаад явдаг. Тэгэхээр би ерөөсөө бусдаас суралцах хэвээр бусдын сайн ямыг яах вэ? Өөртөө тусгаж авах хэвээр. Тэрийг мдээгүй юм шиг өнгөрөх юм бол тэр хүн алдчихж байгаа юм. Тэрийг мдээд найз нь сүрэнгийнхаас тэрийг ашигласан, найз нь эмүүжингийнхаас энийг ашигласан. Эмүүжингийн тэр өгүүлбэр таалагдсан учраас би энэ сэдвтэд орсон гэдэг юм. Ингээд явхад хүүхд бусдаасаа сайн юм аваад тэрийг би өөрийнхөө засан сайжруулах ёстой гэдгийг л би бүр ёстой багаас нь сургадаг. Сум орондоо нэг гол болсон суугчныг манай нутагт байх хөө зөвлөх багада авсан нарийн мартаж хүмүүс өмнө зөвлөж тинэг гэж судна. Анх хүл дарж байгаа алтраа чаахан хүүд алхаарай гэж гин хайрлаа. Манай ангийн хүүхдүүд ангиараа өдрийн тэмдэглэл хөтлөлтэй. Энэ дээр ингээд өдрийн тэмдэглэл хөтлсөн хүүхдүүдийн ингээд хийсэн зүйлүүд нэ. Тухайн өдөр манай ангид тохиолдсон сонирхолтой хөгжилтэй явдлууд ингээд хүүхдүүд маань ээлжид өдрийн тэмдэглэл. Энэ нөгөө анги нийтийнх учраас дамжаад ингээд явдаг өдрийн тэмдэглэл. Жишээлгээд энэ дээр энэ хин Мөрөн Бат ингэнэ. Ермөний 7 хоног сайхан байлаа. Үндэсний мөзөө үдсэн энэ тасалбарын ч гэсэн энэ байна хардаа гинэ. Бүр хардаа гэвч тест одоо бид нар энэ дөрийн ангид байна. Эцэг эхчүүд маань ингээ хүүхдүүдээ хөгжүүлэхийн тулд нөгөө цохоодох ажлуудын тухай бас энд хүүхдүүд маань өдрийнхаа тэмдэглэл бичиж. 7 хоногийн нэгдүгээр өдөр болгоо бид нар нэг ангид хэлдэг уусан хөдөлсөн энэ жил. Одоо тэгээд 3 дахь хүүхдэнд одоо зааж өгч байгаа. Төсөөхтэй нэг хамтарч зааж өгөө. Манай анги юу нээр авиаслык хүүхдүүдс нүндэ байгаа. Тэгээд авиас нь дэлгэрэх болтгой гэж ярьж байна. Миний ардын
сэтгэл цагаан мишэг царэн дитгэл дүүрэн мох тэнгэри өнгөн цэхэр мөрөн голын усан цэнгэ Zorchich, zannan shoo.